Тэгээд намын бүлэг засгийн газрын 2 гишүүнийг огцруулах саналыг даваа гарагт улсын хурлын дарга дүргэн барьсан. Харин өнгөрсөн 4-р сард улсын хурлах Монгол Ардын намын бүлгээс ерөнхий сайд алтан хувийг огцруулах 6 зүйл бүхий саналыг өргөн мэдүүлж байсан юм. Өнгөрсөн авар бай 4-р сарын 12-ны өдөр улсын хурлах Ардын намын бүлэг ерөнхий сайд алтан хувийг огцруулах саналыг их хурлын даргад өргөн барьж, тэдний саналыг хүлээн авсан их хурлын дарагч уг асуудлыг удаагүй шийдвэрлэн гэж хэлж байсан ч асуудлыг хилцэх мөчөөд Ардын намынхны хүссэн шийдвэр гараагүй юм аа. Ардын иргэдийн тавьж байгаа чагсаа цуглаан хийж тавьж байгаа хүсэлт, төрийн байгууллагуудаас ирсэн албан тоод, за улсын хурлах Монгол Ардын намын бүлгээс тавьж байгаа тогтоолын төслийг тэр өргөн бариад ирэхээр энэ үйл явцаа зүгээр ам таглах байдлаар мэдээлээд өнгөрч байна. Үнэхээр албан ёсны шийдвэр нь бол одоо хүртэл гараагүй байна. Ерөнхийдөө албан ёсны дэрсэн явдрын төвшөнд, их хурлын төвшөнд яаж гарах хэвээр шийдвэрүүдэд албажуулаад Монгол хүний гар дээр үнэхээр тэр хөдөлмөрийн хөлс нэмэгдээд, хөдөлмөрийн үнэлэмж нэмэгдээд ингэсний дараа бол энэ ажил явагдана. Гарч намын 30 гишүүний 80% нь сайд болсон, дараа сайд болсон. Тэгээд нэмэгдхүүний байрыг өөрсөн нийлбэрийн чанар өөрчлөгдөхгүй гэдэг шүү дээ. Ямар ч толгойг нь солио. Бүрэлдэхүүн тэгээд байгаа ажил нь шинтлэх удаа гахад шинээр ажиллаг. Ягаад алтан хуйг гэдэг хүн дээр бид онцлоод байна вэ гэвэл энэ эрх хүрч байгаа намын даргын хувьд, ерөнхий сайдын хувьд улс төрийн асар том эдийн засгийн маш их хортой үр дагавартай бодлогын алдаануудыг хийж байна л дээ. За үндсэн хууль зөрчих асуудал бол бүгд мэдлээ тийм ээ. 2-3 чуудаа асууд нотлогдож гараад ирлээ. Ерөнхий сайдыг огцруулах 6 үндслийн нэгт үндсэн хууль зөрчсөн гэх зүйл байсан юм. Цаашлаад иргэн бүрийн үндсэн хуулиар хамгаалагдсан итгэл үнэмшилтэй байх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх, хэвлэл нийтлэл хэрэг чөлөөнд халдаж, олон телевиз, вэбсайтын үйл ажиллагааг хаасан, хоёр хөршийн асуудлаар хариуцлагагүй мэдээлэл хийсэн гэх зэргээр буруутгаж байсныг үзэгч танд иргэн сануллаа.